Сайн байна уу та бүхэндээ дүү сэрлэг хэмээх хүүхдийн дог зааж өгье. За ашиглагдах байрлалууд нь Ре мажор, Ми минор, Ре мажор, за сүүл Си минор. Ингээд энэ дөрвөн байрлалыг ашиглаж тоглох байгаа. Цохилт нь болохоор доошо, доошо, дээшэ, дээшэ, доошо. 2 2 3 2 4 2 2 2 3 2 4 2. Ари э дээр дэшээ цогсон ч болно, цохилжсэн болно. Адилхан. Харсан бол 3 дугаар мөр дуустал нэг байрлалтан дээр нэг цохилт хийж явж хагаад 4 дугаар мөрөн дээр нэг байрлалтан дээр 2 2 цохилт хийж дуусж байгаа. За. Чао хурдан хэлээч. Батга 3 дугаар батг дээр нь давтаж дуулаад энэ дуу манд дуусах юм байна. Та бүхэндээ амжилт хүсье. Хөөгдтэйгээ хамт дуулж хөгжилтөөрэй. Баяртай.